Хүүхдүүд ээ, өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, энэ хүүхэд маань өнөөдөр манай хотод шинээр ирсэн байгаа. Энэ хүүхэд осол дараад одоогоор жоохон ярьж чадахгүй шоконд орсон байгаа шүү. За, тэгээд хөл нь мэдрээгүй байгаа, найзтайгаа болгоомжтой харьцаад тэгээд гоё найзууд болоорой за. За, энэ чинь найзууд шүү за. За. За, юу вэ да? Иш чаавас тэргэлзэртэй юм уу? Хөл нь явж чаддгүй юм уу? Хөөрхий дөө хөөрхий. Хүү чи юм дуугараач. Хүү чи яриач хөөе. Хүү чи яриач. Чи дуугараач. Дуугар гэдэг юм шиг манай юу? Ярьч Чи дуугараач. Хөөе. Хөөе, манай ани чамайг гэж гарч чи ярьч хөөе. Үл тасарлаад байгаа мó? Хөөе, чи яагаад байгаа? Хөөе, чи яагаад намайг түлхээд байгаа юм бэ чи хөөе? Энд чи хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байгаа. Тэр чинь надад ямар хамаатай юм? Чи Жиргүн ба. Таарсан таар шүү даа. Хана зүгээр үү? Юу болсон юм бэ? Амттай нь уу? Хана хороод байгаа юм уу? Цай уух уу? Иш чаавас бас охиноор халамжлуулчихжээ. Хүлгүй. Дээрээс нь ярьж чадахгүй штэ. За, аргагүй аргагүй. Тагир дутуу юм чинь. Энэ юм дандаа ингэж яах юм. Одоо гоё өдөр болно. Тэр хартаа онгоц. Цаг хугацаа сарнихад юм эс үгэрвч бидний сэтгэлд үүрд мөнх. Чиний минь хайр биднийг хүчирхэг болгосон хайрт минь.